Хийгээ дуусчихсан. Тэгээд ямар бүтээгдэхүүн хэрэглэснээ харуулъя. Энэ бүтээгдэхүүн маань болохоор бүхтгэлийн арьсанд тохирдог. Энзэг арьсанд ч гэсэн сайн тохирдог юм. Усан цэвэрлэгч байгаа. Round Labby нэг тонер хэрэглэжсэн. Тэгээд саяхан дуусчихсан болохоор одоо энэ тонерыг хэрэглэж байгаа. За, араас нь болохоор би энэ Essence-ийг хэрэглэж өгсөн байгаа. Энэ брендийн ихэнх бүтээгдэхүүн миний арьсанд маш сайн тохирдог. Цулхгүй бүтээгдэхүүнээ хөө ингээд шүүрэл аваад хэрэглэдэг штэ. Яг тэр шиг энэ брендийн бүтээгдэхүүнүүдийг санаа зовтолгүй шууд хэрэглэдэг байгаа. Тэгээд өглөөний арчилгаандаа би Whiteness Serum-ыг 7 өнөртө нэг 3-аас 4 удаа хэрэглэж байгаа өглөө. Тэгээд энэ удаад энэ Benton гээд брендийн Whiteness 20%-ийг хэрэглэж байгаа. Энэ маань болохоор бүтцэн би танарт харуулъя. Надаа ингээд харахаар одоо нэг тийм амар тосрохоо биш. Айтаа харагдаж байгаа. Тэгээ яг түрхээр та нар Clarisse-ийн Whiteness Serum-ыг мэдэн штэ. Яг тэр шиг тослог юм билэ. Одоо facial oil маяг шиг. Ингээд энэ таарахгүй байх л та. Нилийн хуурай талдаа байгаа болохоор энийг давхнаар шингээгээд авчихъя. Тэгэхээр надад бол тайчгүй. Тэр Whiteness Serum-ыг хэрэглэхдээ эхлээд 10%-аас хэрэглэжсэн. Тэгээд 15%, одоо тэгээ ингээд 20%-ийг хэрэглэж байгаа. Whiteness Serum манаас хөгжилтэй эсвэл гайхалтай сайн л үзүүлдэг байгаа. Цоцоосоо ч гэсэн Whiteness-ийн Whiteness-аас ууж өглөх зүгээр байдаг шүү. Power 28 гэдэг брендийн нааны тостой мөртлөө юм BB cream шиг tinted нааны тос хэрэглэсэн байгаа. Энэ маань болохоор 815 Melrose гэдэг өнгө. Миний ярсанд аюу сайн тохирдог өнгө нь. Тэгэхээр маш олон төрлийн сонголттой байдаг. Та нар манаас ямар өнгө дайжгүй харж агаад сонголттой гэж болох байх. Яг бүтэн cover хийхгүй ч гэсэн арьсны өнгө гоё чиг дүнгтэй болохоор ерөөхдөө дайжгүй харагддаг ба. Би өнөөний хэрэглэе гэж бодож ирсэн. Энэ нь болохоор Японд нэлээд алдартай байгаа юм билээ. TikTok-оор ч гэсэн хүмүүс маш их хэрэглэж байгаа харагдсан. Дотроо энэ хар, цагаан, улаан гэх мэт арьсныхаа төрлөөс хамаарат ингээд янз бүрийн өнгөтэй байдсан билээ. Энэ нь болохоор тослог болон холимог арьсных байсан баха. Наа би бас цагаан өнгөтэйг нь захиалсан. Тэгээд тэр нь болохоор хуурай арьс, тэгээд холимог арьсных байсан баха. Тэг санагдчихээн. Тэгээд энийг өчтөр би хэрэглэж үзсэн. Заавал тослог гэхгүй миний арьсанд ч гэсэн их дайжгүй тохирч исэн. Тэгээд нэг жоохон тийм юм нь болохоор энэ нэг спонж нь одоо ингээд ганц урандаа гээд нэг юм аа. Нэг спонж нь жоохон жижигхэн санагдсан. Энэ хэсгээр жоохон түрхэд үзэтгэл. Өчтөө би хэрэглэж үзсэн л дээ. Ерөөхдөө бас medium coveragetэй. Тэгээд арьсны өнгийг чигд болгоод яг миний энэ Tower 28-ийн өнгө нь үл ялэг доошоо цайр өнгөйсэн. Гэтэ дайчгүй. Өнгө нь бол яг тохирч исэн. Энэ маань болохоор юу юм бэ? 23 номер. Яг хоо миний бодлоор болохоор энийг цөмөд авч явахад их зүгээр юм уу гэж бодсон. Ялангуяа цөмийн цаг ирж ийн охтууд маань, бүсүүчүүд маань жижигэн цөм хөөрөөд эхэлдэг. Тэгэхээр зарим клушн ч энэс нэг дахин ийм том гэдэг штэ тий. Тэгэхээр цөмөд авч явахад их зүгээр. Ялангуяа намын тасаа реаплай хийх үедээ. Ягаад тэгэхээр энэ маань SPF 50-тай мэлээ. Тэгэхээр их дайчгүй. Яг спонж насан жоохон ингэж байрж байгаа. Ингээд төрхөл бас яг унахгүй юм байна. Өмсөнд болохоор энэ бенефитийн харандаа хэрэглэх дуртай. Энэ маань болохоор маш нарийнхан. Тэгээд энэ талтай юм самтай болохоор бас их амар байдаг. Энээс илүү нарийнхан үзүүртэй энэ сүлд гарсан байгаа. Тэгээд тэрийг нь харсан чинь яг нь нэлээд нарийнхан болохоор амархан хуврагдаж байж магадгүй учраас үзүүрийг нь маш жоохон онгоолоод тэг ин шиг ийм маш жоохон онгоолгож аваад бодох хэрэгтэй. Тэгэхгүй бол арай жоохон урт харандааг нь нээчих юм бол хуврагдаж шүү гэдэг өөртөө тэгж тайлбарчилсан. Тэгээд тэр нарийнхан нь бол яг бас бүр энгийн уртлын нүсийг бүр нарийнхан зураад харуулхад бас илүү зүгээрс байж магадгүй. Гэхдээ энэ маань бол надад дайжгүй тохирч байгаа. 3 номер юм байна. Light brown юм болов уу гэж бодож исэн чинь яг бүр нэг тийм амар light brown бол биш. Medium brown ч юм уу нэг тийм дайжгүй юм лээ. Та нар надад бодохоор өнгийг харах бах.
хүмүүс хамнаад natural тал руугаа болгоод тэгээ өөр дарагчаараас хүмсэнийхөө доогоор цэвэрлчихээр их цэвэрхэн ханддаг. Энэ спорогоос эдийн бүтээгдэхүүний нэлээн их авдаг байсан. Тэгээд Benefit энэ брэндээс өөрсдөө бэлэг явуулдаг болсноос хойш авахаа болсон. Тэгээд маш их баяртай байгаа. Эхлээд ямар гэдгийг нь мэдж байгаа болохоор дуртай хүмүүст харуулж хэрэглэж өгүүлж байгаа. Жохон хүнд нөгөөний бодолд хийх үеэр бол би цэвэрлээд тэгээд нэлээ олон ажиллагаатай. Гэхдээ одоо нэг ихсэгэл өгчээ. Сүүлдээ солонгос мейкап бүтээгдэхүүнийг сонирхоод байгаа. Тэгээд энэ нүди техник сүлд авсан. Энийг болохоор өмнө авчихсан байсан. Сүүлдээ тавихад энэ өнгөнд бидний арьсны өнгөнд маш гоё тохирдог хөр өнгө байлаа. Заримдаа Америк бүх хөр өнгөд энэ хүнд мейкап хийх үед яг дайжгүй. Бусад энгийн өдөр тутмын мейкапанд бол арай жоохон хүндтэй байдаг. Нилийн сайн спонж хэрэглээд маш бага түрхээд нэг тараавал тарааж болно л тоо. Гэтэ энэ болохоор янз бүрийн зохицуулт хийхгүйгээр шууд түрхээд их амар байгаа. Ингээд мэдчихэнэ. Хамныхаа жоохон дэлгэртэй ингээд нүдрүүгээ жоохон ингээд усгаал. Тэгээ паудер түрхээгүй байгаа болохоор хамааны энэ сүүдрийг тайхад доодхоо текстур нэм өөрөөш болохоор сайн тарагдж өгдөг. Тэгээ дараа нь хуурай бүтээгдэхүүнээ хэрэглэхэд зүгээрдэг. Тэн авсан нүдний тэнээ завлаад үзээ. Мөнгөтэй байна. Өдөр тутмын гоё бейж нүд өнгөнүүд. Би бодохдаа би өмнө хаймер төрхтэй байгаа. Гэхдээ одоо төрхгүй шууд бодлаа. Нэг хэрэглэтгэ. Чичгэн бод бичил саатай нүд өнгө. Одоо жоохон өнгө оруулахгүй. Энэ санаас нь хэрэглэж үзье. Наташа Динана гэдэг энэ брэнд. Энэ ганц хайлайт нь юм толтой ирдэ шүү дээ. Цаанасаа бүнийхгүй савлгаатай. Салангас нь болохоор нэг юм минимал стайлтай. Тэгээ тол байхгүй. Уг нь толтойсэн бол яг болох гэдэг байхгүй. Гой сай. Хоёр цохныхоо дагуур баг цагийн сата бүтээгдэхүүн хэрэглэхээр ядарсан харагдаж байгаа нүд жоохон цоглог дайчгүй болж харагддаг. Жоохон хацаа өнгөлөөд хий. Энэ Kaja гэд брэндийн бүтээгдэхүүн байна. Надад бас бэлгэнд иржсэн. Тэгээд тацаа маш олон төрлийн өнгөтэй байдаг. Би одоо 38-ын Boss-ийг гэдэг өнгийг хэрэглэж чинь. Энэ маань болохоор ингэж онгодог. Тэгээд ийм байгаа. Спонжор нь ингээд хац дээрээ томголдог. Ингээд гоё хальт арьсанд туяа өгөөд амт харагдуулж өгдөг. Талыг нь ашиглаад байгаа бүтээгдэхүүнийхээ хайлайтыг хэрэглэтгэе. Хэрэгтэй яг л тохирч хэрэглэхгүй бол нэгэн их төрөгчээр бас арай илтрхий харагдаад байдаг. Ийм солонгос нүдний хандаа байна. Dark brown өнгөтэй.
Тэгээ энийг нүдэ ингэж хүрээж бодчаад араас нь ингээ янз бүрийн нүүлгэж хөдөлгөөд тэгээд blend хийхэд айгүй гоё хөдөлдөг тийм харан байлаа. Тэгээд харин хатчихсан бол дахиж хөдөлгөхгүй. Энэ түрхээгөө болохоор энэ нүдний тэн маань дахааны дундуур ороод эхэлж байна. Тэгэхээр eyeliner заавал түрх хэрэгтэй байд тээ. Энэ фити энэ маскара бүр үнэхээр гоё байгаа. Тэгэд нэг тийм сонос боогнуулахгүй мөртлөө гоё салгаад тэгсэн мөртлөө урт сонос дээрүүлэгч хэрэглэж яагаад сонсоо бодхоор бүр илүү гоё болох нь харагдах. Сонос дээрүүлэгч би баян хэрэглэдэг маань нэг цох цохоо авчих гэдэг юм шиг яагаад гэдэг. Тэгээд ус шүдэг фильтр нэг бэлгэнд ирсэн байхгүй юу? Яг Америкийн айгуу сайн брэндээс тэгсэн чинь манай угаалтуурд бүх хөрөндөө үлдсэн ерөөсөө таахгүй. Тэгэд яаж тааруулж хийх вэ гэж бодоол гэж өгөн. Гэхдээ сансны бодход би крантныхаа тэр өгсөн тэр бүтээгдэхүүн болохоор иймд онгойлгох түлхүүртэй ирд юм биш хэлтэй. Ингээд крантныхаа уртлыг онгойлгосон байхгүй. Тэгэл би төсөөлөхдөө стайм бохир зүйл гарч ирэх байх гэсэн чинь сансны бодход аягүй цэвэрхэн гарсан. Тэгэхээр заавал бас тийм уур филтер ашиглах шаардлагагүй юм болов уу гэж бодсон. Дайны өөрч нь ерөөхдөө хэдэн сарын өмнө ремодел хийгээд бүх юм шинжилсэн болохоор янз бүрийн бохирдлыг гарч ирээгүй юм болов уу гэж бодох шиг. I don't know so. Гэтэл тэр уур филтрийг нь авчихаар татсан байгаа тэр одоо филтрийг нь 3 сар тутам нэг удаа солих юм билээ. Тэгэхээр бас яг ямар юм болов тэгэхээр хэрэгцээтэй дээгүй юу гэдэгтэй жоохон эргэлзээл байгаа. Тэгээд та нарын миний Instagram руу орох юм бол би бичлэг хийгээд тавьсан байгаа. Уг нь би төсөөлөхдөө тэр бичлэгийг unboxing хийчихээ дараа нь нүрээ угаагаад гэд нэг тийм их уу пост авах байсан чинь бүтлгүүцсэн. Тэгээд ноголч гэсэн хүмүүс тэрийг маш их хэрэглэж байгаа юм байлээ. Тэгээд brand руу энэ уртлан таарахгүй юм, таарах өөр тийм attachment байна уу гэд бичсэн чинь байхгүй юм шиг байлээ. Хамтсаа бодчихвол нүд сэргээ авчдаг тий. Өөрийн шинэ авсан бүтээгдэхүүн маань болохоор энэ урал өнгөлөгч байгаа. Xunga Jelly гэдэг өнгийг би авсан. Тэгээд ийм Clip Essence-ийн гадуур энэ өнгөөр бодохоор өнгө нь сайн гарах юм уу би сайн мэдэхгүй байна. Яаж нөгөө солонгосчд солонгос октодын хэвлээд эдэл өнгө байнал та. Нэг байтын зөөлхөн гоё өнгө байна. Өдөр тутам бол хартай. Энэ өнгөдтэй хүн хүний урал дээр өөр өөр өнгөтэй гарах аа. Миний урал дээр бол ийм хөнгө болж гарч ирж байна.
Тэрхүү би өсөө угаачаа тэгээд өөрөө нь хатаад тэг гаргаж ирлээ. Дандаас сэнсдэж хатаан гэхэд ус баг зэрэг уулагших гэдэг болохоор заримдаа ингээд юу заримдаа ч шилдэх ихэнх ус хатаалт ингээд өөрөө л хийдэг л да. Сүнхэн дотор болохоор би энэ уруул өнгөлөгчөө авч явдаг. Энэ кьюшн бас авч явдаг. Төрөний жижигхан кьюшн хаяас солигдохоо. Энэ уруул өнгөлөгч тэр Родин уруул өнгөлөгч хоёр бараг адилхан санагдаад байгаа да надад бол. Одоо энэ ямар вэ? Тийм үү? Өмд нь онцгүй байна гэж байна. Бол нэг medium coveragetay юм шиг санагдаж байна. Яг 100% бол cover хийхгүй. Гэхдээ арьсны өнгийг сайхан чиглэлд дэжгүй харагдаж байна. Primer болохоор Rare Beauty гэдэг брэндийн primer төгсчихсэн байгаа. Тэгээд нарны тус бүрхээгүй яа гэвэл энэ маань SPF 30-тай. 30 минутаас нэг цагийн дараа арьсанд хэр шингэж ямар харагдах нь бас ажиллая гэж бодож байна. Зарим бүтээгдэхүүн чинь жоохон удах тусмаас шингээд их айтайхан болдог. За, одоогийн байдлаар бол би нэг 10-аас 8 оноо өгөхөөр харагдаж байна. Сай үсэн ороогоо дуусчлаа. Тэгээ үсэн орохосоо өмнө болохоор би энэ heat protection spray гээд энийг цацсан байгаа. 20 минутын дараа би үсний биеж аавна. Тэгээд ямар болох нь хэдүүлээ. Харцгаая.
Өнөөдөр болохоор би Instagram дээрээ рилс хийсэн байгаа. Silk dress-ээ өмсгтөө энийг дотор нь өмсөж харуулсан байгаа. Яагаад silk dress сонгосон гэхээр яг тийм материалтай dress-нууд эсвэл юм баруун sweater тийм dress-нууд өмсөхөөр гидснэг баг зэргийн цөлгийж харагдаад байдаг швэ тий. Тэгээд иймэрхүү одоо short өмсөхөөр гидсийг гоё татаад гоё цэвэрхэн харагдуулчихсан. Тийм болохоор яа тэн хар энэ x гэдэг энэ хэсэг нь гэцэг нэлээн ингэж гоё хоош нь татаж бариун болгож өгч илээ. Гэсэн мөртлөө маш гоё тийм эвтэхэн зарим ийм юмнууд чинь нэг амар бариун мөртлөө одоо арьсны энэ хэсгийн илүү махан ингэж сүдэж гарах ч юм уу те. Нэг тиймэрхүү байдаг штэ. Энэ болохоор тийм биш юм байлаа. Маш гоё эвтэхэн мөртлөө чанартай тэгээ үүргээ гүцэтгдэг. Өмнө нь мессис тэгээ норсомос нэг 2-3 бүтээгдэхүүн аваад таалагд. Зарим нь ханиг сул. Тэгэл гадуур нь юм өмсөн ч гэсэн онцгүй харагддаг. Тэгэд яг гоё. Яг гоёг нь олж чадахгүйсэн. Тэгээ өнөөдөр энэ бүтээгдэхүүнийг одоо try хийх болсондоо үнэхээр баяртай байна. Гоё бүтээгдэхүүн болохоос та нартаа хэлмээр санагдаад брендийн leggings-ийг бас өмсч үзчихсэн. Бас маш чанартай байсан. Ер нь бол хажуудалтай юм утас мутс хийчдэг камантай. Материал нь маш чанартай. Сүлдас миний таньдаг нэг их чинийг маш гоё гэдээ Instagram story дээр бичижсэн байсан.